Орой минь та бүхэнд гяст буюу зочин цувралын 8 болон 9-р ангийн товчлолтыг хүргэж байна. Цагдаагийн хилцээр саатуулагдж байгаа юун дээр Чойгил 2 хурж ирэх ба гэл юунтэй л адил муу ёрын сүнснээс болж ээжигээ алдсан ч юун шиг ингэж сэтгэл хөдлөлтөө захирагдж бодлогогүй үйлдэл хийж байгаагүй гэж түүнийг зэмлэнэ. Тэгээд яагаад ийм зүйл хийснийг нь асуусан ч юм өнгөрснөө эргэн дурсахыг хүсээгүй тул гэл Чой 2-т энд цагаа ингэж дэмий үрж байхаар явж гишүүн паркийн үйл хөдлөлийг ажигласан дээр гэж хэлдэг. Чой цагдаагийн хилцээс гараад Санвартан Янгтай уулзсан гишүүн парк юун 2-ыг эвлэрүүлж хэргийг нь хэрэгсэхгүй болоход туслахыг гуйдаг. Санвартан Янг олон жилийн өмнө юунд хийсэн удган эмгэний сүнс зайлуулах зануул амжилтгүй болсны дараа юуны ээж эмээ 2 нь учир битүүлгээр нас барсан талаар ярина. Тиймээс л юун энэ бүхний буруутан дээд түвшний сүнсийг барихаар ингэж улаар нь зүтгэж байжээ. Маргааш нь Санвартан Янг Чой 2 гишүүн парктай уулзах ба парк юуныг сэтгцийн өвчтэйгээд түнтэй эвлэрхээс татгалзана. Гэсэн ч Чой олон сэтгүүлчид юунтэй уулзаж 20 жилийн өмнөх цогцсны талаар сурвалжлахыг хүсэж байгаа. Хэрвээ юунтэй эвлэрвэл юуныг энэ талаар юу ч хэлүүлэхгүй байж чадна гэж хэлэхэд паркийн бодол өөрчлөгдөж удалгүй юунд суулгаддаг. Ингээд юуныг тосгоны гэртээ очин өвөөдөө хооллож байтал нэг эмгэн хурч ирээд аж охин яг юун шиг сүнс хардаг талаар хэлээд өвөөгөөс нь аж охин сүнсэнд эзэмдүүлсэн эсхийг шалгаад өгөөч гэж гуйдаг. Харин юуны өвөө нь юуныг сүнстэй холбоотой зүйлсээс хол байлгахын тулд өнөөх эмгэнийг уурлан хөөж явуулдаг. Хэдийгээр юун өвөө нь түүнийг бодож ингэснийг мэдэж байсан ч бусад хүмүүс өөр шигэн зүйлсийг туулаасаа гэж хүсдэггүй. Тиймээс орой болсон хойно эмгэнийд очиж учир байдлыг тодруулдаг. Эмгэний аж охиныг жүүн гэдэг бөгөөд бүр жаахан байхасаа л янз бүрийн сүнс чөтгөр харж чаддаг байсан ч сүүлийн үед байдал улам дордсон байжээ. Юун охиныг хаана амьдардгийг нь асуухад ачирхалтай нь тэр гишүүн паркийн хариуцсан ажилтдаг дүүрэгт амьдардаг болж таардаг. Үүнийг сонсоод юун энгийн нэг хэрэг биш байна гэж сэжиглэх ба маргааш нь эмгэний зааж өгсөн хаягийн дагуу явж очиход охины ээж нь хаалга онгойлгосон ч охины эмээ түүнийг явуулсан гэдгийг сонсоод юуныг оруулахгүй хөөж явуулдаг. Юун яах учраа олохгүй байрнаас нь гарч ирээд эмгэн рүү залган учир явдлыг тайлбарлаж охины ээжийг ятгахыг гуйдаг. Тэгтэл тэнд байсан нэг эрэгтэй гараараа хөвгөлтэйгээр даллаж байтал гинэт нэг том чулуу доошоо унаж ирээд толгойг нь бяцалж алснаар юун болон тэр хаваар явж байсан хүмүүс айн цочирдно. Удалгүй цагдаа нар хэргийн газар дээр ирж юуныг цугласан хүмүүсийн дунд зогсож байгааг харсан гэл түүнийг булан руу дагуулж яваад яагаад тэнд байгааг нь асуудаг. Юун гэлд эмгэн болон аж охинтой нь холбоотой бүх зүйлийг тайлбарлаад сая амиа алдсан эрэгтэй бол Жүүний аав гэдгийг хэлдэг. Гэл хамтрагчийнхаа хамтаар Жүүний ээж дээр ирж байцаалт авсан боловч охины ээж нөхрийнхөө үхэлд гашуудсан шинжгүй харин ч цагдаа нарыг хурдхан гэрээс нь яваад өг гэж урлах шинжтэй байдаг. Оройн Жүүний эмээ хүргэн нь харамсалтайгаар амиа алдсныг сонсоод охиныхоо гэрт ирж түүнийг сүнс чөтгөр байдаг гэдэгт итгээгүй улмаас ийм юм боллоо гэж зэмлэнэ. Тэгээд Жүүнд сүнс зайлуулах зан үйл хийлгсэн бол ийм зүйл болохгүй байсан гэж хэлтэл охины ээж уурлан хоорондоо маргалдах бөгөөд харин энэ үеэр Жүүн гарч ирээд өсөж байна гэж хэлснээр тэдний маргааныг тасалдуулдаг. Жүүний эмээж аж охиндоо хоол авч өгөх нэрээр хамт гарч ирээд охиныг юуны буах юг дээр авчрах ба Жүүн тэдэнд муу ёрын сүнснүүд өөр дээр нь альчлан ирж түүнийг хин нэгэнтэй уулзуулахаар авч явмаар байна гэж хэлдэг талаар ярина. Юун Жүүнээс сүнснүүд түүнийг хинтэй уулзуулах гээд байдгийг асуухад охин дээд түвшний сүнстэй гэж хариулдаг. Маргааш нь Жүүний ээж цагдаагийн хилцээр мэдүүлэг өгөхөөр ирсэн ч хэрэг тус болчхоор ямар нэгэн зүйл хэлдэггүй. Энэ үеэр Жүүний эмийн Чой юун 2-оос аж охин сүнсэнд эзэмдүүлсэн эсхийг шалгаж өгөхийг гуйх ба Чой загалмаа гаргаж ирээд охины гар дээр тавьсан ч тэр ямар нэг хариу үйлдэл үзүүлдэггүй. Дараа нь юун охиноос хизээнээс эхэлж муу ёрын сүнс харж эхэлснийг нь асуухад охин 2 сарын өмнө анх харж эхэлсэн тэгээд өдөр ирэх тусам илүү олноор нь харах болсон талаар ярьдаг. Гэхдээ эдгээр муу ёрын сүнснүүдээс нэг нь л онцгой байсан ба охин нэг эмэгтэй сүнсийг зөвхөн аавтайгаа хамт байхдаа л олж хардаг байжээ. Тэр энэ тухайгаа аавдаа хэлсэн боловч аав нь сонсоод уурлсан байна. Юун үүнийг сонсоод нэг л нотоо байгааг ойлгосон ч түүнийг энэ талаар тодруулж амжихаас өмнө Жүүний ээж ирдэг. Жүүний ээж юуныг хараад ээж нь түүнийг авчирсныг ойлгоно. Ихэд уурлаж тэднийг бүгдийг нь гэрээсээ явахыг шаарддаг. Ингээд тэднийг яг явах гэж байтал охин хаалга руу хараад гинэт айж чичрэн аажмаар арга шухарч эхэлдэг. Жүүний ээжийг хаалгаа онгойлгоход нэг муу ёрын сүнс орж ирсэн ба Чой муу ёрын сүнс байгааг ойлгоод Жүүнийг хамгаалах гэсэн боловч нэгэнт оройтсан байдаг. Охин гинэт муухайгаар хашгиран Чойг уурлан түлхэх ба Жүүнийг гинэт ингэж өөрчлөгдсөнд бүгд гайхан цочирдно. Байдал биш эзнийг ойлгосон Чой загалмаа гаргаж ирэн Жүүний нүүрэн дээр тавихад охин аимшигтай муухайгаар чарлан орилж юр бусын их хүчээр тэмцэлтэнэ. Юунч Чой охиныг тайвшруулахад нь тусалж өмнө нь сүнсэнд эзэмдүүлээгүй байсан хэрнээ одоо яагаад ингэж байгааг нь асуухад Чой Жүүний биеийн онцлогоос болж түр зуур сүнсэнд эзэмдүүлсэн байх гэж тайлбарладаг.
Жүүний ээж нь тэднийг охиныг нь өвтгөөд байна гэж бодоод Чой Юн хоёр руу уурлан хашгирч эмгэн түүнийг тайвшруулах гэж оролдоно. Чой Юн хоёр охины биес сүнсийг гаргахаар оролдож охиндоо санаа зовсон ээж нь цагдаа нар руу залгах гэж байтал тэдний оролдлого амжилттай болж охин эргэж хэвийн байдалтай ордог. Жүүний ээж сандран охиноо тэрвэрч аваад Чой Юн хоёрын чадварт итгэж эхэлнэ. Дараа нь Юн гил рүү залган охины ярьсан эмэгтэй сүнсний талаар хэлж энэ талаар тодруулж өгөхийг гуйдаг. Гилийн талаар мөрцний эцэст Жүүний аав нь өнөөх эмэгтэйг дайрч алсан байж магадгүй талаар олж мэднэ. Тиймээс л эмэгтэй сүнс аавынх нь машин шүглсэн байжээ. Ингээд Чой Юн гил 3 байдлыг тодруулахаар Жүүний байрны хяналтын камерын бичлэгийг шалгаж үздэг. Тэд Жүүний сүнс харж ихсэн нь аав нь хяналтын камерт бичигдсэн өдөртөө давхцаж байгааг олж мэдэх ба Жүүн онцгой чадвартай учраас аавыгаа биш биедэн орсон сүнснүүдийг олж хараад байсан болохыг ойлгоно. Гэхдээ Жүүний аав нь нас барснаар энэ явдал зогсох ёстой байсан ч яагаад одоо хүртэл сүнснүүд харагдсан хэвээр байгаа нь хачирхалтай байв. Тэгтэл Чой сүнсэнд эзэмдүүлсэн хүн өгснээр биедэн орсон сүнс өөр шин бий болох ёстойг санах ба юунч Жүүн төрөлхийн онцгой чадвартай учраас сүнснүүдийн хувьд хамгийн таатай зууш болохыг ойлгоно. Энэ үед Жүүн цонх руу хараад гинэд айн хашгирч өөр нэг муу ёрын сүнс түүн дээр ирж байна гэж хэлдэг. Эмээн шалгахаар балкон дээрээ гарсан ч юу ч байдаггүй. Харин Жүүнийг харахад гадаа нэгэн эмэгтэй сүнс түүний өөдөөс харан зогсож байдаг. Жүүн яаран буцаж ороод дотор нь маш том чулуу хийсэн цүнх гаргаж ирнэ. Тэгээд ээжээсээ муу ёрын сүнсийг алахын тулд чулууг үргэлжлэж өгөөч гэж гуйх ба өмнө нь муу ёрын сүнсийг ингэж зайлуулсан талаараа тайлбарладаг. Ээж нь үүнийг сонсоод шоконд орж охин нь аавыгаа чулуу шидэж алсан болохыг ойлгоно. Тэр уйлан Жүүнд энэ талаар хүнд ч хэлж болохгүй гэж анхааруулдаг. Удалгүй ээж нь өрөөндөө ороод эмээд нь болсон бүх зүйлийг тайлбарлах ба харин Жүүн тэдний яриаг нууцаар сонсчихдог. Аавынхаа үхэлд буруутай гэдгээ ойлгосон Жүүн гинэд өөрчлөгдөж гэрийнхээ хаалгыг чимээгүйхэн онгойлгоход маш олон муу ёрын сүнснүүд гэрт нь орохоор хүлээж байдаг. Жүүн ямар ч нүүрний хувирлгүйгээр бүх муу ёрын сүнснүүдийг өрөөндөө дагуулan орох ба бүх сүнснүүд түүний биед орж тэр маш хүчрхэг болдог. Ингээд Жүүн өөрийн төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхэд тохиромжтой газар хайна. Энэ үеэр гил Юн Чой 3 охиныг хайн Жүүний гэрт ирдэг. Улмаар тэд Жүүн гэрээсээ алга болсныг олж мэднэ. Тэд Жүүнийг ойр орчмоор ирж хайсан ч олоогүй тул гил цагдаагийн хилцс рүү залган тусламж гуйхаар шийднэ. Гэсэн ч Юн түүнийг болиулаад охин муу ёрын сүнснүүдийн занганд орсон учраас аавыгаа мэдлгүй хөнөөс нь түүнд ямар ч буруу байхгүй гэж хэлдэг. Харин гил тэглээгээд энэ нь Жүүн аавыгаа хөнөөсөн гэдэг үннийг цайруулахгүй гэж маргах ба Юн үүнд нь юу ч хэлж чаддаггүй. Тэгтэл Чой гил дээр хурч ирээд Юнч бас Жүүнтэй л адил Багдад сүнсэнд эзэмдүүлэн ээж эмээ хоёроо алдаж тосгоныхон түүнийг ад үзэх болсон талаар ярих ба Юн Жүүнийг өөртөө нь адилхан зовлон битгий дуулаасаа гэж л хүсэж байгаа гэдгийг тайлбарлана. Яг энэ үеэр Юн Жүүний ээжээс дуудлага хүлээж авах ба тэр охин нь түүнтэй холбогдсон талаар хэлдэг. Ингээд тэднийг Жүүний гэрт яаран очиход эмгэн гарч ирээд Жүүний ээж дөнгөж сая ганцаараа гүгээд гараад явчихсан гэж хэлдэг. Чой гил Юн 3 ээж охин хоёулаа алга болсныг мэдээд яах ёстойгоо ярилцсан тэднийг боломжит бүх газраар хайж үзэхээр шийднэ. Ингээд бүх газрыг ирж хайн самнаж байтал Чой Юнийг замын голд хөдөлгөөнгүй зогсож байхыг хардаг. Жүүнийг удирдах байсан муу ёрын сүнсний улмаас түүний онцгой чадвар нь ажиллаж эхэлсэн байжээ. Жүүн нэгэн байшгийн дээвэр дээр тоосго барин зогсож байх ба Жүүний ээж нь доор охиноо хангууж байтал тоосго мөрөн дээрээс нь унан ухаан алдаж унах нь харагддаг. Тэд Юуны харсан зүйлийн дагуу хэргийн газар дээр ирж гил Жүүний ээжийг харж үлдэн харин Чой гил 2 салж явж Жүүнийг хайхаар болно. Удалгүй Чой барилгын доод давхарт ирж тэнд Жүүнийг олж харах ба охин нэг л учир битүүлгээр инээмсэглэн зогсож байдаг. Ингээд Чой яг Юун руу залгах гэж байтал хаалга далдын хүчээр хаагдана. Чой хаалгыг нээх гэж хамаг чадлаараа оролдоод чадаагүй тул Жүүнд сүнс зайлуулах зануул ганцаараа хийхээс өөр аргагүй болно. Тэр шившлэгтэй алчуураар Жүүний гарыг хүлээд загалмаа гаргаж ирэн залбирч эхэлсэн боловч үнэн хэрэгтээ муу ёрын сүнс энэ бүхнийг урдаас төлөвлөсөн байдаг. Охины биед орсон сүнс ухаан алдсан дүр эсгээд удалгүй Чойд хий юм харуулах бөгөөд нас барсан гэр бүлийнхэн нь Чойгийн нүдэнд харагдан яагаад ганцхан тэр л амьд үлдсэн талаар асуун түүнийг зэмлэнэ. Муу ёрын сүнсний энэхүү сэтгэл зүйн дайралт Чойд хүн дээр нөлөөлж тэр өөрийн мэдлгүй загалмаагаа газарт унагаснаар хідэн хэсэг бутран хагарна. Ингэснээр Чойг муу ёрын хүчнээс хамгаалж байсан ариун хүч байхгүй болж тэр ямар ч хамгаалалтгүй болдог. Үүнийг ойлгосон муу ёрын сүнс Чойг хараад шүн болгон аимшигтай их өвдөлт мэдэрч сүнс зайлуулах зануул хийвэл бие нь өмхөрч 3 дахь зануул дээрээ өхөн гэж хэлдэг. Энэ үеэр Юун гил 2 хаалганы гадаа ирж хаалгыг онгойлгох гэж оролдсон ч амжилт олдоггүй. Гэтэл Юуны онцгой чадвар гинэд ажиллаж эхлэн тэр маш олон муу ёрын сүнснүүд Чойг бүчин түүнийг хутгалж байгаа дүр зургийг олж хардаг. Юуныг сэхэл авахд хаалга өөрөө онгойж Чойг эцсийн хүчээр шавхан хаалгаар гарч ирээд ухаан алдан унана. Гил Чойг имлэг рүү яаралтай хургуулж харин Юун боо ах Юг рүүгээ залган тусламж гуйх бөгөөд хонглын хаалгыг сахиж үлддэг.
Удалгүй Чой ухаан орох ба эмч нарын хэлснээр бидэнд ямар ч ил тод гэмтэл байхгүйгээр ухаан алдан унсан байдаг. Гэсэн ч Чой муу ёрын сүнсний хараалыг биен дээрээ мэдэрсээр байсан бөгөөд тэр юун ганцаараа үлдсэнийг мэдээд буцаж очих ёстой гэж зүтгэн. Чойгийн бие илт муу байсан учраас юуг гэл хоёр түүнийг хоригсон ч түүнийг хэрвээ буцаж очихгүй бол Жун Юн хоёр хоёулаа аюулд орно гэж хэлснээр тэд яах ч аргагүй болж зөвшөөрдөг. Ингээд удалгүй Юн Чойг юуг гэл хоёроор төвшүүлсээр орж ирэхийг хараад гайхсан ч юуг түнд Чойл тэдэнд байгаа хамгийн сайн санваартан учраас өөр ямар ч арга байсангүй гэж хэлдэг. Гэхдээ энэ удаагийн муу ёрын сүнс асар их хүчтэй учраас Чой тэдэнд хоёр баг болж хуваагдахыг санал болгодог. Ингээд Юн Юг хоёр сүнс шүглсэн эззүүлийг хайхаар болж Жуны аавын машины суудалд доороос нэг хотог олно. Юг ч эззүүлийг ариутгах шившлэг унших ба энэ хооронд Чой гэл хоёр Жуныг барин сүнс зайлуулах зануул хийхийн тулд ээжийнх нь хэвтэж байгаа орны өмнө хүлж тавьдаг. Жун ээж нь түнд дургу гэж айсан учраас сүнсний өгөөшөнд орсон байсан бөгөөд тиймээс ээжийнх нь хажууд сүнс зайлуулах зануул хийвэл жинхэнэ Жуныг буцааж авчрах магадлалтай байв. Жуны бие дэх муу ёрын сүнс асар их хүчтэй учраас Чой дотроо айсан хിവэр байдаг. Тэгтэл муу ёрын сүнс Чой руу харан шившлэг хийхэд Чойгийн хамаг биеэр өвдөлт мэдрэгдсэн ч Чой өвдөлтөө төвчин сүнс зайлуулах зануулыг үргэлжлүүлнэ. Юг сүнс шүглсэн эззүүлийг ариутгасны дараа сүнсний хүч илт суларсан байх ба Чойгийн залбиралд эсэргүүцэл үзүүлж чаддаггүй. Энэ үед Юн Юг хоёр сүнсний хүчтэй энергитэй газар олж харин Чой залбирлаа үргэлжлүүлнэ. Юун олсон хутгаа химлэх гээд чадаагүй тул Юг маань мэгзэн уншаад хамаг хүчээрээ цохоход хутга хідэн хэсэгт хуваагддаг. Ингээд Жуны амнаас асар их ус олгоодон гарч охин эргэж хэвийн байдалтай орно. Охин ээж хоёрын тэврэлтэн уйлахыг харсан бүгд сая л нэг тайвшран сэтгэл амардаг. Маргааш өглөө Чой Юн хоёр Жунтэй очиж уулзах ба охин тэдэнд талархлаа илэрхийлэн гишүүн паркийг дээд түвшний сүнсэнд эзэмдүүлсэн эсхийг шалгаад өгье гэдэг. Ингээд Чой Жунийг гишүүн парктай уулзуулахаар сүмд авчрах бөгөөд Жун тэдэнд паркийг дээд түвшний сүнсэнд эзэмдүүлээгүй харин нэг эмэгтэй сурагчийн сүнс араас нь дагаж байна гэж хэлдэг. Тэд буцаж явахдаа атсан шалаанд орж хэрвээ гишүүн парк дээд түвшний сүнс биш юм бол дээд түвшний сүнс хаана байж болох вэ гэж гайхацгаана. Энэ үеэр парк нэгэн харанхуй түнэлд ирэхэд дээд түвшний сүнс түүнийг хүлээж байдаг. Дээд түвшний сүнс зүсээ хувирган паркт жинхэнэ аимшиг төрхөө харуулхад парк огт айсан шинжгүй харин ч инээмсэглэх ба түнд Чой Юн гэл гурван учрыг олоход туслахыг хүснэ. Маргааш өглөө Жуны эмээ Жунтэй хамт Юг дээр ирж тэд охины бэлгийнүүдийг хаах зануул хийхээр болдог. Ингэснээр охин ахиж сүнс харахаа болох ба тэдэнд дээд түвшний сүнсийг олоход нь цаашдаа тусалж чадахгүй болно гэсэн үг байв. Юун Жун дээр ирээд охин байнга түүний ард тал руу өнгийн хараад байгааг анзаарсан бөгөөд тэр сүнс харах чадвараа алдснаас хойш нас барсан ээж эмээ хоёр нь түүний араас дагаж байгаа эсхийг мэдэхгүй болсон тул Жунээс энэ талаар асуудаг. Охин баг зэрэг эргэлцснээ түүний ард ямар ч сүнс байхгүй байна гэж хэлдэг. Үүнийг сонсоод Юун азгүй нөхцөл байдлаас нь болоод хайртай хүмүүсийн сүнснүүд хүртэл түнд ойртож чаддаггүй болохыг ойлгох бөгөөд энэ нь түүнийг үл ялгагүй нөлөөлдөг. Маргааш өдөр нь Юун гэл дээр очиж Жуны нөхцөл байдлын талаар тодруулахад гэл цагдаа нар Жуныг хохирогч гэж үзсэн тул Жунд ямар нэг асуудал үүсэхгүй энэ хэрэг эзэнгүй хэрэг хിവэр үлдэж байгаа гэж хэлдэг. Үүнийг сонсоод Юун баг чатгаа тайвширна. Тэр орой Чой гэртээ муу ёрын сүнсний хараалаас болж хамаг биеэр нь өвдөлт мэдрэгдэж хар хөлсөнд цутганд арчилдаг. Гинэт хаалгыг нь тогших сонсогдож арайхийн очиж тайлахад Юун зогсож байдаг. Юун Чойгийн цонхисан царайг хараад гайхсан ч Чой өртөөл ханиад хүрсэн гэж худлаа хэлдэг. Юун Чойтой ярилцаж суухдаа нэгэн сахиус гаргаж ирэн муу ёрын сүнснүүдээс хамгаалдаг гэж хэлээд түүнд өгөх гэтэл Чой санваартанд буугийн сахиус өгөх гэлээ гэж эсэргүүцнэ. Ингээд Юун сахиусыг буцаандаалт хийж Чойд бүгдийнх нь амийг аварсанд баярлалаа гэж хэлдэг. Гэхдээ түн дээд түвшний сүнсний талаар нэмэлт сэжүүрүүд олоход тусламж хэрэгтэй байсан бөгөөд Чойгийн ах сангийн эззүүлсийг шалгаж үзхийг хүсдэг. Ингээд Чой ахынхаа эззүүлсийг гаргаж ирэхэд Юун тэдэн дотроос нэгэн танил бөгж олж харах бөгөөд утсан дээрх гэр бүлийн зурагтайгаа харьцуулж хараад бөгж өөрийнх нь аавынх болохыг таньдаг. Юуны аав нь олон жилийн өмнө гэрээсээ яваад сургаггүй болсон байв. Юун бөгжийг авч яваад шалгаж үзсэн боловч юу ч олж мэдэж чаддаггүй. Ингээд өвөө рүүгээ залгаж асуусан хэдий ч өвөөд нь ч мэдэх зүйл байсангүй. Улмаар Юун гэл дээр очиж түнд учир байдлаа хэлэн туслахыг гуйх ба гэл цагдаагийн мэдээллийн сангаас Юуны аавын ажлын газрынх нь хаягийг олж өгдөг. Юун хаягийн дагуу явж очиод аав нь нэг хүнтэй маргалдаж байгааг харж түүнийг дуудахад аав нь эргэж харсан боловч Юуныг таньдаггүй. Тэр хүүгээ таньмагцаа айн цочирдож тэндээс цухтаадаг. Юун аавынхаа араас хөөж түүнийг нэгэн давчуу гудамжинд барьж авах боловч аав нь хутга гаргаж ирээд гарыг нь зүсэж орхидог.
Юун аав нь яагаад түүнд дайсан шиг хандаад байгааг ойлгоогүй бөгөөд харин аав нь юуныг өөрөөс нь хол байхыг шаардаж бүх амьдралынхаа туршид дээд түвшний сүнснээс цугтаж ирсэн гэдгийг хэлдэг. Юун аавынхаа айж чичрэх царайг хараад юу гэж хэлэхээ мэдэхгүй димийл харж зогсно. Удалгүй гэлч ирж түнд ямар хэцүү байгааг ойлгомжтой руу залгаад юуны аавтай ярилцаж мэдээлэл олж авахыг гуйдаг. Чо юуны аавын гэрт ирж өөрийгөө Санмартан гэдгийг хэлээд хэдэн зүйл тодруулж болох уу гэж асууна. Харин юуны аав өөрийгөө батлан загалмай харуулахыг хүсэх ба Чойг загалмай гаргаж харуулхад тэр сая л итгэдэг. Чой түүнээс дээд түвшний сүнсийг харсан эсхийг нь асуухад юуны аав айж балмагдан арагшаа ухарч эхэлдэг. Тэр хутга гаргаж ирэн далайхад Чой түүний ах санг юунд сүнс зайлуулах зануул хийсэн боловч өөрөө дараа нь ухсан талаар ярина. Юуны аав үүнийг сонсоод тайвшран хутгаа буулгахад Чой бөгжийг нь гаргаж ирээд яагаад түүний бөгж ахынх нь эд зүйлс дотор байсныг асуудаг. Юуны аав нь өнгөрснөө иргэн дурсаж дээд түвшний сүнсэнд эзэмдүүлсэн хүүгээ боож алах гэж байхад нь юуны өвөө түнд саад хийж юун энэ завшааныг ашиглан цугцсныг ярина. Тэр хүүгийнхээ араас хөөж явах замдаа Чойгийн ах сангтай таарсан бөгөөд түүний араас нь дагаж явсаар уулын мод руу очиод санг өөрийгөө дүүжлэхийг харжээ. Юуны аав нь санг туслахаар яаран утсан боловч санг гинт хуруунаас нь 100 хурууг нь хуглаад бөгжийг нь салгаж авсан байна. Юуны аав энэ талаар ярьсныхаа дараа тэмдэглэлийн дэвтрүүд гаргаж ирээд гэрээсээ зугтсан биш харин энэ бүх хугацаанд дээд түвшний сүнсний талаар мэдээлэл цуглуулж байсан гэж хэлдэг. Түүний олж мэдснээр дээд түвшний сүнс гэсэн хүн хизээж байгаагүй бөгөөд өөрөөр хэлбэл дээд түвшний сүнс анхнаасаа л амьд хүн биш байсан болж таардаг.